Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын санхүүгийн зохицуулах хорооны дарга, эдийн засгийн ухааны доктор, профессор Содномдаржаагийн Даваасүрэн оролцож байна. Содnomdarjaaгийн Даваасүрэн, санхүүгийн зохицуулах хорооны дарга. Даваасүрэн Монгол улсын их сургууль, Их Британий Манчестерийн их сургууль, Америк нэгдсэн улсын Нью Хэмпширийн их сургуулийг тус төгссөн. Эдийн засагч, эдийн засгийн ухааны докторийн зэрэгтэй. Тэрээр Дэлхийн банкны доктортой амжиргааны төслийн ерөнхий зохицуулагч, бичил санхүүгийн хөгжлийн сангийн захирал, Америк нэгдсэн улсын Neighborhood Rhine Investment Corporation-д шинжээч, Дэлхийн банкны зөвлөх, Америк нэгдсэн улсын United Way байгууллагад судлаачаар ажиллаж байсан. Даваасүрэн санхүүгийн хүртээмжийн нийгэмлэг буюу Alliance for Financial Inclusion Афигийн захирлуудын зөвлөлийн гишүүнээр 2018 онд хүртээмжтэй даатгалын асуудлаарх Азийн орнуудын мэдлэг туршлага солилцох сүлжээ буюу The Mutual Exchange Forum on Inclusive Insurance (MIFI-ний даргаар сонгогдсон ажиллаж байна. Сайн байна уу та? Та энэ санхүүгийн зохицуулах хорооны даргын ажлыг аваад 2 жил болж байгаа. Өөрөө бол энэ Монгол улсын их сургууль, Их Британий Манчестерийн их сургууль, Америкт Нью Хэмпширийн их сургуулийг төгссөн. Америкт ч ажиллаж исэн, олон банк санхүүгийн байгууллагуудаар ажиллаж зөвлөгөө өгж исэн. Тэгэхээр хоёулаа өнөөдөр Монгол улсын санхүүгийн зах зээлийн тухай, түүний дотор хөрөнгийн зах зээлийн тухай ярмаар байна. Хөрөнгийн зах зээлийг энэний хөгжил нь бага учраас Монголд ихэнх санхүүжилт чинь банкаараа яваад байна. Тийм учраас хүүн буурахгүй байна. Ийм агуулгаар хоёлаа ярья. Өнөөдөр байдал ямар байна вэ? Яагаад ийм байна вэ? Тэгэхээр их баярлалаа. Нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаад санхүүгийн зах зээл тэр дундаа одоо санхүүгийн зохицуулах хорооны дарга ажлыг аваад 2 жил хагасын одоо хугацааг бол үзэж байна. Тэгэхээр энэ хугацаанд одоо санхүүгийн салбарын үйл ажиллагааг бүхэлд нь ингээд авч үзэх юм бол би бас яг таны сайн ярьсантай бүрэн дүрэн санал нэгдэж байна. Юу вэ гэхээр санхүүгийн зах зээл маань өөрөө дэлхийн одоо улс орнуудын жишгээр бүхэлдээ банкны салбар, даатгалын салбар, одоо хөрөнгийн зах зээл гэсэн үндсэн 3 тулгууртай ийм зах зээл байгаа. Тэгэхээр энэ зах зээлийг бүхэлд нь авч үзэх юм бол өнөөдөр одоо сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд Монгол улсад банкны салбарын одоо үйл ажиллагаа бол харьцангуй тийм боломжийн түвшинд хүрсэн. Манай улсын иргэдийн хувьд ч гэсэн банкны салбараар үйлчлүүлдэг энэ үйлчилгээнд одоо даатгал зуршил бий болсон байгаа болвол нөгөө талд нь байгаа 2 одоо чухал зах зээл болох даатгалын салбар, мөн хөрөнгийн зах зээлийн хувьд бол тэр байх ёстой түвшингөөсөө их тийм доогуур түвшинтэй ийм байдалтай байна л да. Тэгээд энэ учир шалтгааныг нь одоо чухам юутай холбоотой вэ гэдээ үзээд тэр дундаа хөрөнгийн зах зээлийн хувь хэмжээг нь аваад үзэх юм бол нэг 2-3 зүйл бол ажиглагдчихж байгаа юм. Юу вэ гэхээр хөрөнгийн зах зээлийн маань энэ хөгжил нь анхлаад өмч хувьчлал гэсэн төрийн өмчийг одоо хувийн секторт иргэдэд шилжүүлэх энэ асуудалтай холбоотойгоор 90-ад оны ихэнх үед одоо 25 жилийн өмнө үн цаасны хороо гэдэг одоо байгуулагдсан байдаг. Тэгээд яг энэ одоо үйл явц маань одоо улсын төрийн эзэмшилд байсан 457 улс үйлдвэрийн газрын хувьд шилжүүлгийн үйл явцтайгаар холбогдсон. Тэгэхээр өмнөөсөө анхлаад бол яг одоо хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхийн үйл явцад бол ягаан цэнхэр тасалбараар шилжүүлэх. Тэгээд хүмүүсүүдэд энэ хөрөнгийн зах зээлийн тухай мэдлэг нь бас их тийм тодорхой сайн биш байсан. Дээрээс нь ажиллах зарчим нь тийм ойлгомжтой биш байсан. Дээрээс нь хөрөнгийн зах зээл хэрхэн яаж хөгжүүлэхийн оролцогчдын одоо байр суурин үеийн оролцож байгаа компаниудын байр суурин үе гэдэг нь төлөв нь тодорхой бус байхад энэ үйл явц маань болсон. Ер нь бол хүүхэд байхдаа би бас нөгөө үзчихсэн феодализмаас социализм тэгээд дундх тэр нөгөө капитализмыг нь алгасаад давж байгаа морьтой хүний зураг гэдэг. Яг үүнтэй адилхан тэр хөрөнгийн зах зээлийн байх ёстой онцлог, ойлголт, зарчим, үйл ажиллагаа тэрийг нь тодорхой бус байж хахад
хөрөнгийг одоо улсын хөрөнгийг хойшлуулах энэ үйл явцтай холбогдож гарч ирсэн ийм компаниуд бол яадаг. Өнөөдөр хөрөнгөний зах зээл дээр нэг 300 орчим хувьцаат компаниуд бол үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр эндээс нөгөө асуултыг нь авчихна. Яагаад энэ байдлыг ингээд өнөөдрийн нөхцөл байдал гэхээр 20 оны 20 гаруй жилийн өмнөх үйл явцыг ингээд яриад эхэлвэ гэхээр нэгдлийн урагшлал нь бол юм байгаа. Өөрөөр хэлбэл хөрөнгөний зах зээл дээр ажиллах ёстой төр хувьцаат компаниуд маань өөрсдийнхөө дүр төрхийг олоогүй энэ олон жил явсан. Нөгөө талаас нь яаж явах ёстой вэ гэхээр шинээр одоо ХХК байж байгаад хувьцаат компани болж байгаа энэ компаниудын маань тэр яг тэр зарчмынхаа дагуу байх өндөр хариуцлагатай ажиллах энэ үйл явцыг илүү их тийм түлхүү анхаарч байна л да. Тэгэхээр мэдээч хэрэг өмнө нь ингээд ажиллаж байгаа тэр хувьцаат компаниудын хувьд тэр компаниудыг шахан гаргахаас илүүгээр ямар алхмуудыг хийх хэрэгтэй гэхээр хэрхэн яаж хувьцаат компанийнхаа яг байх ёстой тэр жинхэнэ утгаар нь ажиллах ёстой юм бэ? Юуг үлдвэр дуурайл олгож ажиллах ёстой юм бэ гэдэг нь асуудал. Тийм ээ. Нэгдээс түүхээр ингээд гараад ирсэн. Өмнө бэлэн байхад гарч ирээд тэгээ одоо 400-аад компани хувьчилсан 457 компани ягаан улаанаас бүргээд ягаан цэнхэр засваргээд. За одоо энэ бол бодит байдал. Энийг бид нар одоо буцаагаад яах арга байхгүй. Одоо энийг явуулахаас илүү. За энийг бол зохицуулах нь явуулъя. За шинээр хувьцаа гаргаж байгаа компаниудыг журмынхан дагуу явуулъя гэж хэлж байна, тийм ээ. За энэ бол одоо ингээд хүссэн хүсээгүй хоёр юм параллельны процесс явагдаж байна. За тэгвэл шинээр гарч ирж байгаа компаниуд энэ 400 одоо байгаа 300-аас чинь одоо нийт одоо market capitalization гэж ярьдаг. Манай хөрөнгийн зах зээлийн одоо зах зээлийн нийт үнэлгээ нь хэд болж байгаа. Тэрний хэдэн хувь нь одоо саяхан хоёр категорид хуваагдаж байгаа. Тийм. Тэгэхээр эндээс яг хоёр зүйлийг л ингээл хараад ажигласан л та. Тэгэхээр ямар ч байсан энэ зах зээл дээр ажиллаад байгаа хувьцаат компаниудыг илүү амьд одоо ажилуулах нэг үйл явц. Нөгөө талаар энэ зах зээлээс сонирхож орж ирж байгаа компаниудын хувьд бол тэр зохисны шаардлагыг нь тавьж гаргая гэдэг. Тэгээ сүүлийн 2 жилийн хугацаанд гэх юм бол санхүүгийн зохицуулахоос нийтдээ 10 гаруй шинэ төрлийн бүтээгдэхүүн гарлаа. Энэ нь 7 компани бол IPO одоо хөрөнгөний зах зээл дээр олон нийт хувьцаагаа танилцууллаа. 2 компанийн хувьд бол бонд гаргалаа. Энэ болохоор санхүүгийн бүрийн хэрэгсэл гаргаад нэг компанийн хувьд бол давхар бүртгэл хийлгэлээ гэдэг. Ингээд энэ үйл явц бол ингээд тасралтгүй явж байна. Эргээд энэ IPO гаргах, бонд гаргах энэ үйл явц маань бас 2005 онд бол анх эхэлсэн байдаг. Дахиад 10 жилийн хугацаа өвдсөн. Тэгээд энэ хугацаанд авч үзэхэд 2016 он хүртэл дунджаар нэг жилд нэг юм уу 2 хүрэхгүй тийм л хэмжээний IPO-ын зах зээл дээр гарсан байдаг. 2000 оноос 2005-аас 2016 оны онд. Тэгэхээр жилд 2 хүрэхгүй. Тий, 2 хүрэхгүй. Зарим жилд бол нэг хамгийн гол нь гаргасан тэр оноо нэг IPO-нуудын маань эргээд үр өгөөжийн хувьд бол бас тооцож харахаар ийм асуудлууд бол тэн дээр харагддаг. Ингээд шинээр гарч иж байгаа одоо IPO-нуудын хувьд бол хувьцаагаа олон нийтэд санал болгож байгаа компаниудын хувьд бол тавигдж байгаа шаардлага хамгийн гол нэг талаас хувьцаат компани маань өөрөө энэ асуудлыг ухамсарлаж энэ зах зээл рүүгээ орж ирэх. Энэ нь юу вэ гэхээр ухамсарлана гэдэг бол за би ухамсарлалчлаа гэдэг энэ процесс биш. Компанийнхаа засаглалын хувьд бол одоо ямар үйл ажиллагаа явуулах юм. Үнэхээр энэ татан төлрүүлсэн хөрөнгөөрөө хэдийн хэмжээний одоо ямар үр ашигтай бизнесийг эрхлэж байгаа. Дээр нь энэ үйл ажиллагаа маань урт хугацаанд байх энэ талын хариуцлагыг бол хамгийн гол нь хувьцаат компаниудын хязгаарлалтанд хариуцлах компанийн хувьд бол хувьцаат компанид болоод ирэхэд засаглалын хувьд ил тод байдлын хувьд хоёулаа энэ засаглалыг дэлгэрэнгүй ярив. Тэрнээс өмнө одоо хоёулаа энэ өнөөдөр нийт зах зээлийн үнэлгээ хийдэг байгаа. Тэрний хэдэн нөгөө хуучин категорих хэдэн шинэ юм бэ гэдэг нь ойлцоо. Тэгэхээр шинэ хуучин категорихгүй ерөнхийдөө хөрөнгөний зах зээл дээр байж байгаа одоо компаниуд дээр бол зах зээлийн үнэлгээ гэдэг ойлголт байдаг. Тэгэхээр зах зээлийн үнэлгээний хувьд бол өнөөдөр нэг 2.5 орчим их найд төгрөгийн зах зээлийн үнэлгээтэй байна. Энэ болохоор бүхэлдээ. Тэгэхээр энэ үнэлгээний хувьд бол 2015 онтой харьцуулахад даруй 200%-аар өссөн байгаа. Зах зээлийн үнэлгээ 16-17 онд гарсан энэ одоо 17 18 онд гарсан энэ IPO-нууд маань ийм хэмжээний одоо өгөөжийг зах зээл дээр өгж байгаа. Тэр бонд тэ давхар бүртгэгдсэн компаниудын хувьд бол тий 2.5 их 80 төгрөгийг зүгээр IPO юу зах зээлийн үнэлгээ гэдэг бол одоо энэ манай хөрөнгийн бирж дээр байгаа 300 орчим компани
компанийн нийт гаргасан хувьцааг тус болгоных нь өөрийнх нь үнээр тоогоор нь үйлжүүлээд нийлүүлэхээр ингээд энэ нийт үнсэн гэж гардаг. За 2.5 их найд төгрөг гэдэг бол Монгол улсын эдийн засаг өөрөө нэг за одоо 25 28 гэж бодъё л да 28 за 30 их найд төгрөг эдийн засгийн. Тэгэхээр энэ чинь нэг 10 хүрэхгүй 7-8 орчим хувь юм байна. Ерөнхийдөө нөгөө авч үзэх юм бол энэ 10 орчим хувьтай тэнцүү байгаа. Дотоод нийт бүтээгдэхүүнийхээ маркет кап болохоор зэрэг дотоодын нийт бүтээгдэхүүний GDP-гийн 10% гэж бодъё тийм үү? За банкны нийт ассет бол хөрөнгө бол дотоодынхоо нийт бүтээгдэхүүнтэй ойролцоо очиж явж шүү тийм үү? Одоогоор. Тэгэхээр энэ хоёрын одоо хөрөнгийн зах зээл хөгжсөн орнууд энэ хөрөнгийн энэ банкныхны нийт хөрөнгөөс хөрөнгийнх нь илүү болоод явцдаг. Хэд дахин илүү оронч байна. Тэгэхээр за ядаж тийм биш юм а хэдэн хоёр ядаж ойролцоогоор байх нөхцөлд банкны хүү буурах боломж буюу банкуд, компаниуд хөрөнгөө босгохдоо заавал өндөр хүүтэй зээл биш. Одоо энэ хувьцаа гаргаж авах буюу өөрийнхөө компанийн хувьцааг хүн зарж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ процессыг хурдуулахад өнөөдөр манайд таны сая ярьсан тэр ойлголтын зөрөөж байна, компаниудын чанар байна, засаглалын асуудал байна гэдэг ингээ олон асуудал байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хоёулаа нэг ийм юм руу орё л да. Одоо ингээ сүүлийн таныг одоо 2 жилийн ажлыг хариуцаа явж явах хооронд 7 компани IPO гаргалаа. Энэ компаниудын тэр одоо өнөөдөр ямар хөө асуудал вэ? Яг өнөөдөр яа тэр гаргаж байгаа үндэ барьж гин үү? Дараа нь тэр үн аль зэрэг буурч гин? Эсвэл хүмүүс зөвхөн хөргөдөж үнийг аваад тэгээд нөгөө компаниг орхиж гин үү? Та энэ талаас нь ярьж өгөөч. Тэгэхээр ер нь бол эхлээд санхүү зохицуулах хорооны хувьд ч гэсэн энэ зах зээл рүү чиглэсэн бодлогоо тодорхойлох нь хамгийн чухал болсон. Тэгэхээр бодлогыг тодорхойлно гэдэг бол энэ хүрээндээ судлах, шинжлэх, нягтлах юм ажлуудыг бол хийсэн байгаа. Ер нь ямар учир шалтгаантай өөрөөр хэлбэл хувьцаад компаниуд хөрөнгөний зах зээл дээр үр ашигтай ажиллахгүй байгаагийн шалтгааны юу юм, үүнд нөлөөлж байгаа хүчин зүйлсүүд нь юу юм бэ гэдгээс бол ажиллаа эхэлж харсан байгаа. Тэгэд энд нэгдүгээрт ерөнхийдөө одоо эдийн засгийн нөхцөл байдал сайжрахаар хөрөнгөний зах зээл нь өөрөө хөгжөөд идэг юм аа гэд ингээд зарим хүмүүсүүд бол ярьж байгаа юм. Тэгэд энэний учир шалтгаан байдаг юм уу гэд үзэхээр хэрвээ хөрөнгөний зах зээл нь таны түрүүний хэлсэн дотоод нийтээгдэхүүнийхээс хэд дахин их хөрөх чадвар өндөртөө идэвхтэй хөрөнгөний зах зээл байх юм бол энэ үнэхээр эдийн засгийнхаа хөгжилтөөгөө эдийн засгийн хөгжилтөөгөө шууд хамааралтайгаар явдаг ийм зүй тогтол байдаг бол манайх шиг идэвхчээс суултаа хөрөх чадвар муутай энэ хөрөнгөний зах зээлийн хувьд бол эдийн засгийн өсөлтийн одоо өсөлтөд нөлөөлж байгаа нөлөө олон эдийн засгийн өсөлтийн нөлөөллөөр бий болохын нөлөөлөл нь их тийм сул байдаг юм байна. Дахиад өргөө идэвхгүй. Тэгэхээр бидний хувьд бол эргээд энэ хөрөнгөний зах зээлийг идэвхтэй юм амьтаа болохын тулд яах ёстой юм гэхээр нэгдүгээрт энэ дээр одоо зарж борлуулж байгаа бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ нь өөрөө их байх ёстой гэдэг энэ асуудал дээр. Тэгэхээр компаниуд маань өөрсдөө IPO хийх энэ сонирхлыг нь өдөөх энэ асуудлууд. Тэгэхээр компаниуд маань яагаад хөрөнгөний зах зээл дээр IPO хийх сонирхолтой байна вэ гэхээр урт хугацаанд энэ хямд их усүр татах боломжтой гэдэг нь бол компаниудын хувьд хамгийн том хөшүүрэг болж гарч ирж байгаа. А дээр нь хөрөнгө оруулагчдын хувьд өөрөлд жижиг хувьцаа эзэмшигчдийн хувьд бол эргээд санхүүгийн олон төрлийн их усүрд зөвхөн одоо банкар үржлүүлээд банкнд мөнгө хадгалуулад явах биш. Санхүүгийн одоо тодорхой өөр төрлийн бүтээгдэхүүн тухайлбал хувьцааг аваад хувьцаагаа арилжаалах одоо дээр нь хувьцаагаа нэгэндээ зээлдүүлэгч байдаг юм. Ийм чиглэлийн үйл ажиллагаар явах юм бол дахиад нэг одоо санхүүгийн үйлчилгээний сонголтууд бий болох энэ боломжуудыг нь харж байгаа юм л та. Ингээд IPO хийж байгаа компаниудын хувьд бол эргээд тэр сонирхлыг нь өдөөхийн тулд одоо бүрдэж гаргаж ирсэн баримт материалууд эдгээрийн хооронд тэмдэг холбоосуудыг нь бас их няталж үзэж байгаа. Дээр нь манай эдийн засаг өөрөө удирдлын шин чанартай идэвхжэлтэй үе гэж байна. Харьцангуй ингээд хүмүүсүүдийн сонирхол нь буурсан. Тэгээ идэвхгүй үе гэж одоо зуны амралтын үе таарад ирэхээр ийм идэвхгүй үе ч гэсэн байна. Тэгэхээр яг энэ үйл явц дээр иргэдийн хувьд ч гэсэн энэ сонирхлыг нь бий болгохын тулд магадгүй ингээд бусад өөр олон төрлийн та эргээ санах бол 2016 онд банкны хувьд зээлийн нийлүүлэлт ч гэсэн ялангуяа одоо арилжааны чиглэлийн зээлийн нийлүүлэлт бол харьцангуй хомсдолтой ийм байдал бий болсон. Тэгэхээр хүмүүсүүд энэ нь ч гэсэн одоо хөрөнгөний зах зээл рүү сонирхох нэг төрлийн инсентив болж гарч ирсэн. Тэгэхээр яг энэ итгэлцэл, яг энэ сонирхол бий болж байгаа үе дээр хэрхэн яаж чанартай бүтээгдэхүүнийг гаргаж энэ зах зээл дээр одоо нийлүүлэх вэ гэдэг нь маш том зорилго байсан учраас тэр сонирхож байгаа компаниудтай одоо
уулзаж, ярилцаад, төлөвлөгөөг нягтлаад одоо эргээд аудитын компаниудаар хуулийн дээрс нь үнэлгээний компаниудаар хийсэн бүх төр үнэлгээнүүдийн холбоосыг гаргах энэ их хариуцлагын өндөр тогтолцоо байгаа юм л да. Нэг талаас хувьцаагаа олон нийтэд санал болгож байгаа компани байна. Дундын дундын зурчлалыг үзүүлж байгаа эрсдэлтэй ах компаниуд байна. Дээрс нь хөрөнгө оруулж байгаа хувь хүмүүс байна, компаниуд байж байгаа. Тэгэхээр яг энэ холбоосуудыг бол бид нэгдүгээрт бол харж ажилласан байна. Тэгээд та сүүлийн одоо 2 жилийн хугацаанд засгийн үнэлгээний системийн 200 гаруй хувиар өссөний дараа бид буцаагаад харж байгаа юм л да. Чухам энэ дотор хаана юу болоод байна вэ гэдээ ингээд харахаар тэгэхээр бодлоготой байя гэж хэлчихээр бодлого бол болчдөг юм биш. Хөгжцгөөе гэчихээр хөгжчдөг юм биш. Энэ бол нөгөө ярьдаг яриа хэлдэг үг биш. Энэ бол хийдэг ажил. Энэ бол бүтээл тойрол. Эргээд хийсэн ажлуудыг дүгнээд үзэхээр хаана одоо их хэмжээний эрэлт бий болж байна гэхээр анхдагч зах зээл дээр илүү хэмжээний эрэлтүүд бий болж байгаа. Учир нь юу вэ гэхээр хөрөнгө оруулагчдын хувьд ч гэсэн богино хугацаанд одоо тэр хувьцаагаа худалдаж аваад ханшийн зөрүүн дээрс ашиг хийгээд гарч сонирхолтой энэ бол эргээд одоо бусад компаниудын хувьд нөгөө талдаа хөрөнгө оруулж байгаа олон нийтэд хувьцаа санал болгож байгаа IPO хийж байгаа компаниудын хувьд ч гэсэн энэ дээр энэ бол зээлийн одоо их усүрээс илүүгээр хямд урт хугацааны ийм их усүр байгаа учраас энэ дээр ороод ажиллачаа гэд анхдагч зах зээл дээр нэлээх их юм хөөс болоод эрэлт нь өсөж явдаг. Тэгэхээр дунд нь зулчиж байгаа брокер дэлгэрийн компаниудын хувьд ч гэсэн тэр хүмүүсийн одоо арилжаанаас шимтгэл аваад үйл ажиллагаагаа дэмжижээ гэдэг ингээд орхичдаг. Гэтэл энэ бол юу гэхээр хөрөнгийн зах зээлийн хамгийн одоо нэг шуурж байгаа эхний тийм алхам болчдөг. Тэгээд цаашаа хоёр дахь зах зээлийн тухайн асуудлыг нь аваад үзэхээр тэр хоёр дахь зах зээл дээр эргээд нэг IPO хийсэн компаниуд маань үн ханшин буурах, дээрэс нь одоо худалдаж авсан захиалга өгсөн иргэд маань хувьцаагаа зараад тэндээс гарах ийм ерөнхий зүй тогтолцоо харагдаж байгаа юм л да. Тэгэхээр хоёул ингэ сүүлийн 2 жил 7 компани IPO гаргасан, анхдагч хувьцаагаа гаргасан гэж. Сүүлийн 2 жил хичнээн компани санал өгсөн. IPO гаргая гэж. IPO гаргая. Ер нь санал өгсөн компаниудын хувьд бол үндсэндээ IPO гаргаж байгаа. Тэр үйл явц нь бол санал өгч байгаа компаниудын хувьд бол үндсэндээ 7-8 компаниуд өгөө тэдгээр бүгдээрээ гарсан. Одоо зарим хүлээгдэж байгаа компаниуд бол байгаа. Тэгээ зарим компани тэгээд ер нь бол саналаа өгсөн шалгаж харж байгаад ямар хугацаа болдгийг танайд дунджаа. Тэгэхээр хугацааны хувьд бол тийм хууль журмын заалт бол байгаа. Ямар хугацаа вэ? Максимум. Эхлээд нөгөө 30 хоногийн дотор нөгөө асуудлыг нь шийдвэрлээд хэрвээ нэмэлт материал шаардлагатай гэж үзвэл нэмэлт материалын хугацаагаа авснасаа хойш дахиад 30 хоногийн хугацаа ингээд шаардлагатай энэ хугацаа нь ингээд үргэлжлэж яваад байдаг байгаа. Багаагаар шаардаад байх юм бол 30 хоногоор яваад байх юм шүү. Тэгнэ гэсэн. Тэгэхээр тэрийг багаагаар биш яг сайн судалж ягаад эхний хараад өгж явах тийм боломж юм. Ерөнхийдөө одоо IPO хийж байгаа компаниудын хувьд энэ бол юу гэхээр дахиад 10-аад жил энэ зах зээл дээр одоо гарсан хэдий боловч эргээд энэ маань тодорхой хэмжээгээр тийм эрсдэлтэй бизнес. Эрсдэлтэй бизнес гэдгийг санхүүгийн зохицуулахаар юу гэж харж байна гэхээр хөрөнгө оруулагчдын одоо хувьцаа гаргаж байгаа компаниудын хувьд бол зах зээл дээр энэ бүтээгдэхүүнээ гарцсан нэг талаас эрсдэлгүй юм шиг. Гэтэл тэрийг худалдаж авч байгаа хөрөнгөө оруулж байгаа иргэдийн хувьд бол тэр компани гаргаж байгаа тэр бүтээгдэхүүн маань найдвартай, чанартай бүтээгдэхүүн байх хэрэгтэй гэдэг энэ асуудал. За окей. Тэгвэл байна шүү дээ, тий. Тэгэхээр энэ зах зээл дээр тогтвортой байдлыг харах. Ялангуяа жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах. Энэ бүтээгдэхүүн маань дахиад энэ одоо хөрөнгийн зах зээл гэж дөнгөж сэргэж байгаа энэ зах зээлийнхаа одоо ирээдүйн хувьцааг тодорхойлуулж чадахгүй тийм бүтээгдэхүүн байна гэдэг бол маш чухал. Эргээд би хэлээ л дээ 10 хэдэн жилийн өмнө гэхэд одоо Анууд банк, Зоос банкны дээр хувьцаа гараад өнөөдөр энэ нэг төрлийн ийм одоо давалгаа маань эргээд итгэл гэдэг нөгөө эдийн засгийн хамгийн үнцэнтэй зүйл бол хэрэглэгчдийн итгэл энэ зах зээл дээр байх итгэлгүйгээр бид нэр энийг удирдах, чиглүүлэх, зохион байгуулах ямар ч боломжгүй. Тэгэхээр тэр итгэл хөндөгдөж байгаа, тэр итгэл өөрөө хөшүүрэг нь болж байгаа, тэр итгэл баг зэрэг сэргэж байгаатай л маш хариуцлагатай аль аль талаасаа. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны компани үуч жоохон материал өгч хурдан гаргаад дээрчийг нь дундын одоо дэд үтсийн байгууллагууд ч гэсэн тэндээс тодорхой хэмжээний одоо шимтгэл аваад ажиллаж байгаа учраас хурдан гаргаад дээрчийг. Гэтэл энэ үйл явц маань ингээд давлгаалаад ирэхээр цаанаа санхүүгийн зах зээлээр тогтвортой байдал бий болох, тогтвортой бус байдал бий болох, нөгөө талдаа одоо
хөрөнгө оруулагчид жижиг хувьцаа эзэмшигчид хохирох эргээд энэ хөрөнгийн зах зээлд итгэл алдарна гэх юм бол тэрний хариуцлага хийх вэ гэдэг ийм үйл явц бол давхар одоо гарч байгаа санхүүгийн хорооны хамгийн одоо чухал хийх ёстой зүйл нь яг энэ хэсгээр гарч байна. Тэгэхээр саяын өнгөрсөн 7 хоногт за ер нь бол 7 хүн санал гаргаад 7 компани санал гаргаад үндсэндээ гарцсан бусд нь тодорхой хугацаагаар хойш юурагчсан юм байгаа гэж байна. Тэгэхээр түрүү та нэг юм үг хэлж шээ. Анхдагч хувьцаа гаргаад дараа нь хоёр дахь зах зээл буюу анхдагч хувьцаа гэдэг бол би манай компани мөнгөө хувьцаагаа гаргаад зах зээл тэр авсан мөнгөөрөө нэгдүгээр тэр бол компани баланс руу орж ирж байгаа тийм үү? Тэгэхээр эзэд нь тэрнтэй яаж харьцах? Эзэд нөө миний мөнгөд авчих хэрэг байгаа юм уу? Тэр байхгүй юм уу? Тэрийг хэдэн хувийн авах вэ? Яаж үнэлэх энийг яаж тогтоодъё? Яг нь энэ дотор дундын нөгөө нэг тэр зуучлалын байгууллагууд захиалга авч байгаа одоо брокер дилерийн компаниуд хувьд бол тэр захиалгын үзэн эхлээд захиалгын үйл явцын дуусах хүртлийн процесс нь явагдаад түүний дараагаар хоёр дахь зах зээлийн арилжаа эхлэх зөвшөөрлийг нь дахиад санхүүгийн зохицуулахаар олгодог. Тэгээд үйл явц бол юу гэхээр анх дахь зах зээл дээр илт бол тэр захиалгын хэмжээ хүмүүсийн сонирхлын одоо үйл явц бол маш их өндөр байгаа. Тэгэхээр хоёр дахь зах зээл эхлэнгүүт нөгөө ханшийн зөрүүн дээр анх дахь өндөр үнэтэй байж ах үед нь одоо гаргасан бага үнэтэй байхад нь гарсан ханшийн зөрүүн дээрээсээ хүмүүс энэ дээр нөө тоглолт хийгээд буцаад гараад эргээд нөө хувьцаа эзэмшигчдийн тоогоо ингээ харахад тэр тоон дээр бол тийм дөрвтэй өсөлтүүд бол гарч ирэхгүй эргээд хувьцаагаа эзэмшчихэд буцаад гараад явах юм зүй тогтлууд байгаад байгаа юм л да. Тэгэхээр нөгөө нэг хувьцааны төвлөрөл гэдэг үйл явц маань эргээд хөрөнгийн зах зээлийн хөрвөх чадвар, хөрөнгийн зах зээлийн идэвхжил дээр маш чухал нөлөөлдөг. Өнөөдөр би танд нэг тоо хэлье л дээ. Хөрөнгийн зах зээл дээр ажиллаж байгаа компаниудын хувьд 5% хүрэхгүй, хувьцааныхаа 5% хүрэхгүй одоо эзэмшиж байгаа хувьцаа эзэмшигчдийн тоо нийт хувьцаа эзэмшигчд 99%. 33-аас дээш хувийн одоо хувьцаа эзэмшдэг хүмүүс нийт хувьцаа эзэмшигчдийн 1.1% байгаа байхгүй. Тэгэхээр ийм хэмжээгээр ийм хүчтэй төвлөрөл бий болчихсон. Тэгэхээр энэ чинь нөгөө нэг хөрөх чадвар дээрээ идэвхжих аль хэдийн нөлөөлж байгаа. Компанийнхаа одоо манай компанийнхаа үнэлгээг 100% гээд бүгдээрийн одоо сая хувьцаа гэж бодъё л дээ. Тэгэхэд IPO гаргахдаа хэдэн хувийн зарах ёстой вэ гэсэн минимальны түвшин хэдэн? Яг үнэ. Тэгэхээр эргээд ингээ харахад урд нь одоо 10 жилийн өмнө IPO гаргасан нэг 10 гаруй IPO гаргасан энэ үйл явцуудыг ингээд бүхэлд нь харахад одоо тэр компаниуд 10-аас 15%, хувьцааныхаа 10-аас 15%-ийг олон нийтэд санал болгож ирсэн байдаг юм лээ дунджаар. Тэгэхээр одоо сүүлийн үед гарсан хувьцаанууд нь одоо хувьцаат компаниудын хувьд бол бид нар минимумдаа 25%-ийг одоо олон нийтэд санал болгох ёстой гэсэн энэ шаардлага тавьж. Энэ бол дэлхийн жишг дээр байдаг. Одоо минимумдаа 30%. Тэгжээч нөгөө хувьцаа эзэмшигчдийн дуу хоолой эргээд компани засаглал шийдвэр гаргах төвшин үйлдэл байдалтай 15-ыг 25% болгосон шаардлага энэ бол зарчмын том өөрчлөлт юм байна. За тэгээд тэгсэн ч гэсэн манай энэ компани чинь 75%-ийг бид нар эзэмшээд 25% хувьцаа эзэмшиж орж ирээд бордод орж ирлээ ч гэсэн өдөр засварлаар юу ч хийлээ ч гэсэн их нэмэр байхгүй шээ. Энийг яаж тооцох юм? Одоо тэр чинь наадлын нэг хүн байгаа. За талд нь 25-ыг авсан сая хүн байгаа гэж бодъё л да онлын хувьд. Сая хүний дуу хоолой юу ч байгаа. Нөгөө нэг хүн чинь 75% шийдвэр гаргана. Тэгэхээр энэ дээр юу гэж хэлж ийнэ гэхээр одоо энэ бол нөгөө нэг амьсгаагаар ч юм уу хийчихэр юм ажил биш. Тэгэхээр урд нь байгаа одоо хувьцааны төвлөрөл бол ерөөсө цөөхөн хэдэн хүмүүсүүд дээр нөгөө анхны хувьчлаар бий болсон тэр хувьцааны төлөвлөмж цөөхөн хэдэн хүмүүсүүд дээр бий болчихсон байна. Тэгэхээр ядаж одоо бидний одоо санд зорж байгаа зүйл бол юу гэхээр шинээр гарч иж байгаа. Ялангуяа энэ зах зээл дээр амжилттай ажиллаж байгаа хязгаарлалт хариуцлага компаниудын хувьд бол шинээр энэ зах зээл рүү орж ирэхдээ эргээд хувьцаат компани болно гэдэг бол хязгаарлалт хариуцлага компаниас югаараа ялгаатай байдгийг. Хувьцаа эзэмшигчдийнхаа дуу хоолойг хэрхэн яаж сонсох учиртай юм. Энэ эргээд компанийнхаа нөгөө таны мэдүүлэхээс гадна хууль байгаа биз? Хууль байгаа. Нэг та хүний жишээлбэл тэр 100 сая хувьцаа гаргасгаад 250 мянган зарчиж л дээ хувьцаа. Тэр эзэмшигч орж ирээд тэр 250 мянгаыг ямар ч үнээр хамаагүй үнсэн хамаагүй өгсөн үнэн хэдвийнх нь хамаагүй анхны үнэлгээ гараад байна ш. Тэр мөнгө нь тэр чигээрээ яг ийм юмд явах ёстой гэсэн заалтыг яаж хийж вэ? Тэгэхээр тэнд болохоор бизнес төлөвлөгөөгөө хувьцаат компаниуд бол өөртөө боловсруулж орж ирж байгаа тэр бизнес төлөвлөгөөн дээрээс энд харагдана. Өөрөөр хэлбэл хэдийн хэмжээний хөрөнгө одоо олон нийт хувьцаа санал болгож байгаа үнийн дүүнэн хийдیں۔ Тэрүүгээр ямар төлөвийн бизнес үйл ажиллагаа одоо тэрийг танаар шалгаж. Гэхдээ тэр хүн сайхан төлөвлөгөө хийж орж ирчээд орж ирсэн мөнгийг аваад билнээр нь аваад
өөр юм ашигласан уу үгүй юу гэдэг байна. Тэгэхээр дахиад эргээд нөгөө хувьцаат компани болоод энэ зах зээл дээр орно гэдэг бол дахиад санхүүгийн зохицуулах хорооны хяналтанд орж иж байгаа гэсэн үг. Санхүүгийн зохицуулах хороо гэдэг бол нөгөө энэ зах зээл дээр санхүүгийн зах зээлдээ доктортой байдлыг хангах, хэрэглэгч үйлчлүүлэгчийн эрх ашгийг нь хамгаалах, хууль журам тогтоомжийн хүрээнд хяналт шалгалт хийх. Тэгээд хэрвээ энэ асуудал байна гэж үзвэл одоо тусгай зөвшөөрлийг нь хүчингү болгох, төдөлзүүлэх энэ үйл явцыг бол санхүүгийн зохицуулахаараа хийж байгаа учраас эцсийн үндэ хариуцлага одоо тооцох тэр бүх механизм нь санхүүгийн зохицуулах хорон дээр байгаа учраас нөх хугацаа удаашрлаач гэдэг юм уу. Эргээд эндээс хэрвээ зохицуултгүй байсан болвол энэ одоо зах зээл бол өөр байна. Зохицуулттай байгаа учраас зохицуулалтыг хийх гэж хэлж байгаа. Танай хороо байгаа шүү дээ. Яг л та бүхэн энэ хороо болвол энэ ишээ хувьцаад авах гэдэг мөнгө хийж байгаа хүмүүсийн эрх ашгийг хамгаалсан. Одоо сүүлийн найдвар нь байж шүү дээ. Тэгэхээр одоо хоёулаа сая өнгөрсөн 7 компанид энэ IPO гаргасан 7 компани дээр ярихад анхдагч үн дараа нь 2 дахь зах зээлийг зарлаа. Зарлах хугацаа гэж байгаа та хэдэн сарын дараа ингэж зарлаа. Ер нь бол хугацаа нэг 14 хоногийн дараагаар 2 зах зээл. Өөртөөх нь хүсэлтэд ирүүлж байгаа юм байна. Одоо манайх 2 зах зээл гарилж байгааг одоо ингэж эхлэе. Нэгт анхдагч зах зээлийн арилж байгаа амжилттай боллоо. Нийлэх хугацаа. Тэрний үнийн өсөлтийн динамик ямар байна сүүлийн үед энэ 7 компани дээр аль зэрэг хэдэн хувиар онж ирсэн, босч ирсэн 2 дахь зах зээлийн нүн. Тэгэхээр яг ерөнхийдөө хөнгөн зах зээл дээр бол үнийн хэлбэлцэл бол явагддаг. Энэ төр үнийн хэлбэлцэл дээр бас мөрчлөгийн шин чанартай ч гэсэн үзэгдлүүд бол байна. Энэ компаниудын хувьд бол анхлаад одоо анхдагч зах зээлээр гарсан үнээсээ буурсан компаниуд бол бас байгаа. Ерөнхийдөө харьцангуй тогтвортой явж байгаа. Үнэ нь ингээд баг зэрэг өссөн компаниуд ч гэсэн байгаа. Эргээд энэ нь нөгөө бас улирлын шин чанартай тийм нөлөөлөл ч гэсэн бас байж ах юм зах зээл дээр. Хараа ийм нэг юм байх юм. Жишээлбэл одоо мяат компани, төрийн өмчтэй хувьцаат компани. Тэгээ 100% төрийн өмчтэй. 100% төрийн өмчтэй байхын тулд хувьцаат гэж үгийг хэрэглэх ямар шаардлага байна? Хэрвээ хувьцаат гэж хэрэглэсэн юм бол яагаад зарахгүй вэ? Энийг таяа зохицуулах. Яг санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол яг энэ хөрөнгийн зах зээл дээр бүртгэлтэй тэр компаниудынхаа үйл ажиллагааг л одоо зохицуулж идэг. Сайжруулж идэг. Үгүй. Тэгээд бүртгэлгүй мөртлөө яагаад энэ төр чинь хүмүүсийн толгойг эргүүлээд байна? Та энэ үгний эсрэг танаас дуу хоолой гаргахгүй бол гаднаас нь мяат гэдэг хувьцаат компани, төрийн өмчтэй хувьцаат компани гэж байгаа. Тэгсэн мөртлөө танай бүртгэлгүй мөртлөө эзэнцгийнхад хувьцаат компани байдیں۔ Хэрвээ бүртгэлтэй юм бол хувьцааг нь авах боломжийг гаргахгүй байна. Тийм тэгэхээр эргээл нөгөө нэг одоо яг энэ асуудал одоо дээр ингээд нэг хувьцаат компаниудаас урд нь ногдол ашиг тараадаггүй байх тухай асуудал, хувьцааныхаа одоо нөгөө бүртгэлтэй холбоотой асуудал, энтэй холбоотой гомдол эргээл би нөгөө ярианыхаа ихэнд хэлсэн энэ үйл явц маань нөгөө капитализмыг алгасаад феодализмоос социализмтэй яг адилхан. Та тэрээс өмнө хийгдсэн. Одоо өнөөдөр хийгдсэн асуудал. Нөгөө тэр үйл явцууд маань бүхэлдээ л яг хөрөнгийн зах зээл гэдэг энэ хөгжих ёстой. Өөрийнхөө нэг дүрм, журам, хууль, тогтоомж нэг арга аргачлалтай байгаа энэ зах зээлээсээ арай өөр байдлаар бий болсон. Таны сайн асуудаг төрийн хувьцаат компани хувьд ч гэсэн яг хувьцаат гэхээр үнэхээр энэ хувьцаагаа олон нийтэд санал болгох тухай асуудал гарахаар. Гэтэл яг төрийн хувьцаат компаниудын хувьд бол хөрөнгийн зах зээл дээр бүртгэлтэй биш, манай зохицуулалтад байдаггүй, төр өөрөө хяндаг ийм л үйл явц явж байгаа. Тэгээд хараад энэ банкнаас бус бүх үйл ажиллагааг өн танаа хянах байхад найдаж идэг. Танайх бол бүртгэлтэй гэж хяндаг. Тэгээ төр маа нэг юм хийгээд ингээд хүмүүсийн толгойг эргүүлээд байгаа юм хэнийг нь хийлж ярих засах хэрэгтэй байх л. Тэгэхээр тантай холбоотой, танай байгууллагатай холбоотой өөр нэг байгууллага, банк санхүүгийн байгууллага байна. Та бүхэн эднийг зохицуулдаг. Саяхан жижиг дунд үйлдвэрийн дэмжих сангаас энэ төл засгийн шийдвэр гаргагчид их хурдан гişүү сайд нар нь өөрсдөө ингээд авчихсан байна гэж. Компаниудыг дэмжээрэй гэсэн мөнгийг өөрсдөө авчиж сууж байгаа улс төрчд байна шүү дээ. Тэгээд хямралд орчод байна. Тэгэхээр энэ явцад ямар хардлага байгаа вэ гэхээр энэ хүмүүс банк санхүүгийн байгууллагуудыг улс төрчид их эзэмшиж байна. Тэгээ яг энийгээр нь саяын тэр их мөнгө, том мөнгө яаж хүсэн гэсэн нэг хүн нэг тэрбумыг аваад орхно хийчихгүй шүү дээ. Тэр мөнгийг чинь бид нэр банк санхүүгийн байгууллага руу эднэр хийсэн байна. Яагаад гэвэл өөрсдөө тийм байгууллага. Тэр нь банкны хүн өндөр 20% шүү. Тэдний 30% ингээд мөнгө хүлээд байна. Тэгээ энэтэй холбоотой та ер нь ямар хажууд тийм энэ үнэн үү? Юу юм бол яах юм? Та энийг банк санхүүгийн зохицуулах хорооны хариуцсан даргын хувьд та энийг юу гэж харж байна? Тэгэхээр
2016 оны байдлаар одоо намайг ажил авахад банк санхүүгийн байгууллагуудын тоон 500 гаруй байсан. Тэгээд банк санхүүгийн байгууллагуудын одоо тооны тэр хэмжээний өсөлт нь бол 14-15 онд бол нэлийн эрчимтэй өссөн байдаг. Дахиад 200% өссөн байдаг. 200 гаруй банк санхүүгийн байгууллага байж байгаад тэр тоо бол нэлийн эрчимтэй өссөн. Тэгээд дээрэс нь банк санхүүгийн байгууллага байгуулах одоо сонирхолтой хүмүүсийн аж ахуйн нэгж ард иргэдийн тооч гэсэн бас их өндөр хүлээлттэй байсан. Тэгээд ажил авсныхаа дараа бараг 2 сарын дараагаар гаргасан нэг шийдвэр бол банк санхүүгийн байгууллагуудын дөрвийн санг үйлчлэлтэй нэмэгдүүлэх шийдвэр. Тухайн үедээ энэ нь 800 саяд хүргэх гэтээ бодитоор бол 400 сая төгрөгийн дөрвийн сантай байсан. Үүнийг одоо 4 жилийн хугацаанд 2.5 тэрбумд хүргэх шинээр банк санхүүгийн байгууллага байгуулж байгаа бол 2.5 тэрбум төгрөгийн дөрвийн сантай байхаар энэ одоо тогтоолыг бол гаргасан. Тэгэд энэ тогтоолын маань хэрэгжилт харьцангуй их тогтвортой сайн байгаа. Тэгэд яг энэ дээр банк санхүүгийн байгууллагуудын энэ одоо дөрвийн санг нэмэх болсон үндсэн шалтгаан нь юу вэ гэхээр зах зээл дээр эзэлж байгаа банк санхүүгийн байгууллагын өөрийнх нь одоо хувь хэмжээ их бага 5%-аас хэтэрдэггүй. Үүнийхээ дээр одоо чадамж нь ингээд 15 жилийн зах зээл дээр болсон мөртлөө чадамж нь төдийлэн сайн биш. Эргээд нөгөө мэрэгжлийн чадвартай байх энэ үйл явц нь өндөр биш. Их олон зүйлүүд харагдсан л да. Тэгэхээр үүнийг одоо тэгэл тооны хувьд л өсөөд байдаг. Их хурлын гишүүд тэр яг холбоотой юу үгүй юу гэдгийг та тогтоосон уу? Тэгэхээр энэ дээр бол дөрвийн сан өсгсөн одоо манайх бол мэдээлэл гаргасан та харсан байж магадгүй. Юу гэхээр дөрвийн сан өсгөх энэ үйл явц дээр бол дөрвийн сан өөрсдөө одоо тухайн банк санхүүгийн байгууллагууд хуримтлагдсан ашгаараа, цэвэр ашгаараа дээрэс нь одоо бусад төрлийн орлогоор өсгөх боломжтой. Гэхдээ энэ болгоныхоо их усүрийг бол магадлал нь нэгтлэн. Тэгэхээр энэ дөрвийн сангийн өсөлтөд бол ямарваа нэгэн зээлийн их усүрээр огт өсгөх боломжгүй. Дөрвийн сангийн ердөөс асуугаагүй. Зүгээр юу банк санхүүгийн байгууллага өөрөө дөрвийн сангаас гадна өөр мөнгөийг татаж болно шүү дээ. Хувьцаагаар их ба хувьцаагаар. Тэр мөнгөн дотор чинь саяын тэгэхээр банк санхүүгийн байгууллагын хувьд бол нэгдүгээрт бол хадгаламжтай ажилтдаггүй. Одоо энэ 500 гаруй банк санхүүгийн байгууллагаас 20 гаруй нь итгэлцлийн үйлчлэгээ татдаг. Итгэлцлийн үйлчилгээ гэж байгаа тэр үйлчлэгээр бол бусад хүмүүсийн хувьд бол хадгаламжинд байгаа мөнгө ч юм уу гаргаж болно. Тэгэхээр дөрвийн сан өсөхөд бол энэ дээр ямар ч тийм асуудал бол байхгүй. Бид нар бүх их усүрүүдийн шалгаж итгэлцлийн үйлчлэгээр тэр дотор чинь сая энэ улс итгэлцлийн үйлчилгээ гаргаж байгаа тэр 20 хэдэн банк санхүүгийн байгууллагууд дээр бид нар одоо томоохон банк санхүүгийн байгууллагууд дээр дахиад хэн шалгалт оруулсан гэж байна. Ялангуяа саяын үнэтэй холбогдсон уу? Холбогдсон байх юм бол тэр мөнгө бол нийтийн мөнгө шүү дээ. Бидний мөнгөөр хитгэн хүмүүс мөнгө хүүлж байгаа бол тэр мөнгө бол буцаагаад бидний мөнгө рүү торгуулалтаа шилжих хэрэгтэй. Тэр хүн 2-3 Тэгэхээр одоо энэ дээр хоёр хяналтын байгууллагууд прокуратур нөгөө нэг бас хамтарсан ажлын хэсэгтэй ч гэсэн манай хүмүүсүүд бол ажиллаж байгаа. Сүүлийн асуулт. Саяхан танай байгууллагыг төсвийн урамшуул авсан. 1.4 тэрбум төгрөгийн төсвийн урамшуул авсан байна гэж сонинд гарсан байсан. Энэ ямар учиртай тайлбарлаж өгөөч. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол төсвийн байгууллага. Тэгээд энэ одоо төсвийн нэмэлт орлого төсвөөсөө нөгөө хэмнэгдсэн хэмнэлтээр болохоор буцаад тухайн жил дээр зарцуулах тухай асуудал ярьдаг. Тэгэхээр энэ 1.4 гэдгийн хувьд бол тухайн энэ жилийн асуудал бол биш. Одоо сүүлийн 2 жилийн хугацаанд төсвийн зарцуулалт хэмнэлт нэмэлт орлогоос гарч ирж байгаа. Үүн бол төсвийн тухай хуулийн 46-гийн 1 гэсэн заалт бий. Мөн одоо сангийн сайдын тушаал дээр төсвийн энэ одоо орлогынхаа хэрхэн зарцуулах гэдэг зарцуулалт байгаа. Яг үүнийхээ дагуу үйл ажиллагааг бол зарцуулсан. Манай энэ байгууллагын үйл ажиллагаанд үндэсний аудитын газар, сангийн ам болоод давхар хяналт тавьж. Тэгэхээр энэний үйл ажиллагаа нь болохоор манайд ингээд зайлшгүй шаардлагатай тийм нэмэлт санхүүжилт хийх үйл ажиллагаанууд бол байгаа юм. Дээр нь яг ажлагчдын хувьд бол нөгөө үр дүнгийн гэрээн дээр нь үндэслэх тодорхой хэмжээний урамшуулал олгосон. Энэ ерөөсөө Davaasuren гэдэг хүн хувьдаа 1.4 тэрбум авсан зүйл байхгүй, тийм боломжч байхгүй. Тэгэхээр энийг бол ингээд тийм ялгаж салгаж зөв ойлгомоор би танд нэг л жишээ санхүүгийн зах зээл дээр одоо ингээд 2013 онтой харьцуулахад 2017 онд санхүүгийн зах зээл дээр нь олдсож байгаа оролцогчдын тоонд 2.6 дахин өссөн. Манай хян шалгагч нарын дундад цалин гэхэд та одоо 800 хүрэхгүй 1000 төгрөг
Дээрээс нь мэрэгчлэнүүдийнх нь дундад цалин бол 500 мянган төгрөг. Тэгэхээр яг бид дэлхийн жишээг энэ төр ярих юм бол ярмааргүй байна л да. Зөвхөн санхүүгийн доктортой эдлийн зөвлөлийг одоо бий болгож байгаа сангийн яам Монгол онтны хувьд манай ажлагчдын цалин үнэхээр бага учраас би заримдаа тэднээс өндөр одоо бүтээмжтэй ажил шаардлагад хүртэл хувь хүнийхээ хувьд тийм их хүндрэлтэй байдал орохоор ийм үйл явц байдаг. Тэгэхээр энэ бол яг л зориултын дагуу зохицуулах тэр дүрм журмынхаа дагуу зарцуулсан үг байна. Энэ санхүүгийн энэ хөрөнгийн зах зээл бол Монгол улсын заавал шийдэх ёстой, хөгжүүлэх ёстой асуудал. Тэр бол тийм авархан биш. Тэгтээ социалист, коммунист байсан оронд энийг оруулж ирээд ингээд хүмүүсийн сэтгэл зүйд хувьцаа эзэмших болгох тийм хөрөнгө татах гэдэг. Энэ хэцүү ажил бол ингээд данаахан нийт хичнээн хүн ажилтгийг ханаа. Мад 140 гаруй хүн ажиллаж байгаа. 40 гаруй салбарууд таяв. Ер нь бол хадгалан зээлийн хоршоод, банк санхүүгийн байгууллагууд, дээрэс нь даатгалыг, дээрэс нь хадгалан хөрөнгийн зах зээлийг хамгийн гол нь манай одоо хүмүүсийн хэд бас нэг үнцэн ажил бол хяналт шалгалт. Тэгэл одоо дээрэс нь мөнгө угаах терроризм, финтектэй холбоотой зүйлүүд ийм их ажлыг ийм цөөхөн хүнээр хийж байгаа улс орны байдал нь. Даатгал энэ тухай тусдаа яригмаар байна танаа байгууллагатай. Одоо ямар ч гэсэн өнөөдөр хоёулаа ер нь яг юу болж байна? Ямар асуудал тулгарч байна? Тэгээ та бүхэн юу хийж байгаа гэдгийг одоо үзэгчдэд хүргэлээ. Бид энэ хэцүү ажил. Энэ ажилд та бүхэнд ингэж хичээл зүтгэж байгаад талархаж байна. Тэгээд танай хамт олонд баярлалаа. За хүн үзэгчдээ өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын санхүүгийн зохицуулах хорооны дарга эдийн засгийн ухааны доктор, профессор Содномдаржаагийн Даваасүрэн орцлоо. Баярлалаа.